Өнөөдөр бид баялагын сангийн тухай хуулийг яг сонгодог агуулгаар нь батлаад яг 1 жил болж байна. Хэрэгжиж эхлэв. Хэрүүлтэй оролтод зөндөө юм болсон. Би бас хэлсэн. Оюутлагаатай холбоотой 2.3 тэрбум доллар тэглэх гэж их хурлаар 3 удаа бас нэлээдгүй л тийм ихтгэлцээ өрнөсөн. Эрдэнтийн 49-тэй холбоотой асуудал бас бөөнлөн болсон. За наа дархан төмөрлөг хөтөлгээд. Гэхдээ энэ бүх зүйлийн үр дүнд бид нар үндэсний баялагын сангийн тухай хуулийг өнгөрсөн жил баталж чадсан, намууд зөвшөлдөж чадсан. Өнөөдөр мэдээж бид нар 1 жилийн дараа яг нэгдсэн 3 сангийн тухай ярьж байна. Тэгээд дэлгэрэнгүй тайлбарлах гэсэн учраас би маш товч байдлаар стратегийн ордын 34% болон түүнтэй тэнцүүлж зөвшөлдсөх борлуулалтын орлого эсвэл амнат. За үүнийг бид нар хэрхэн томьёолох вэ гэдгийг өнөөдөр бас бид нар ярьж байна. Үндэсний баялагын сангийн төлбөр гэхүү орёлтыг гэдэг ойлголтыг хэрхэн тодорхойлох вэ? Энэ бол иргэдийн хуримтлалын нэгдсэн сан. Гэхдээ энэ бол банк шиг боловсрал, эрүүл мэнд, орон сууцнд зарцуулагдана. За мэдээж жишээлбэл орон нутг руу иргэд шилжиж байгаа бол давуу байдлаар тэр сангаас төрүүлж зээл авах ч юм уу ийм боломжийг бол энэ менежментийн баг бүрдүүлнэ. За энэ бол хуримтлалын сан. Тийм учраас өнөөдөр маргаан болоод байгаа стратегийн ордуудын 34%-тай холбоотой асуудлыг яаж бид нар амнаатаар юм уу эсвэл борлуулалтын орлогоор эсвэл 34%-аар нь байлгах вэ гэдэг хуримтлалын нэгдсэн сан хэрэгжих хамгийн том юм сорилт өнөөдрийн мэтгэлцээний гол асуудал болчиход байгаа. За энэ ингээд үе шаттай их хурлаар орж ирнэ. Тус бүрдээ бас нэлээдгүй мэтгэлцээнтэй. Энэ дээр парламентын гишүүд за манай иргэдийн хувьд ч тэр туйлын мэдээлэл нэгтэлж маш хэрсүү хандах ийм чухал сорилтын дундуур бид нар гарнаа. Тус бүрдээ л бас томоохон асуудлууд дагуулна. За хоёр дахь нь бол хөгжлийн сан. За сая Жаргалан гишүүн бас асууж байна. Үнэн яагаад уулуурхаан баялагийг ашиглуулад байгаа мөртлөө манай орон нутаг хөгжихгүй байгаа юм бэ гэдэг асуудал. За энэ бол аргагүй бас амнаад 65% нь шууд ирээдүйд гэж хуваарлагдаж байгаа учраас зөвхөн улсын төсөв бүрдэх дээр л уулуурхаан энэ томоохон төслүүд нэмэр болж байгаа. За гэтэл бид нар төсвөө уулуурхаан төслүүдийг яваад болохоор дагаж тэлээд байна гэж. За цаашлаад бид нар төсвийг бол уулуурхаан бус орлогоор уулуурхаан орлогын зохих хуваар бүрдүүлдэг байх ийм эрх зүйн орчноор бол үндэсний баялагын сангаар дамжиж шилжих учиртай. За ингээд зарим жил мэдээж нүүрсний ч юм уу зэсийн үн өсвөл тэрнгүүрээ дамжаад бид нар шууд дэд бүтцийн төслийг хийдэг байх хэрэгтэй. Багасчвал хийхгүй байх хэрэгтэй. Тийм учраас энэ асуудлууд дээрээ бид нар ингээд 1 жилийн дараа өнөөдөр бол ингээд дүгнэж ярилцж байна. За цаашлаад засгийн газар дээр дүгнэж яриад бас бүлгүүд дээр танилцуулаад ингээд тодорхой бас хэд хэдэн юм эрх зүйн орчныг өөрчлөх нь бол зүйтэй юм гэж үзэж байгаа. За энэ үл ингээд хөгжлийн сан. Зарчим нь бол иргэд орон нутаг уулуурхаан төслийг дэмжиж байгаа бол төрүүлж өгчих зарчим. За энэ бол бас олон нийтийн дэмжлэгтэй байх тал дээр бол туйлын чухал юм аа гэдэг. За мэдээж ирээдүйд хатгалагдах ирээдүйн өв сан, ирээдүйн өв сангийн арвижуулах менежментийг илүү боловсронгуй болох асуудал. Энэ гурвын нэгдсэн менежментийг үндэсний баялагын сан гэж нэрлэж байгаа. Тийм учраас бид нар үндэсний баялагын сангаа хамгаалах учиртай хуулиар хэрэгжүүлэх ёстой. Хилцлүүдээ хийх ёстой. Тэгээд баялаг үндсэн хуулийн дагуу өнөөдөр ба ирээдүйн иргэдэд иргэдийн сайн сайхан амьдрахад асуудлаа шийддэг байх хэрэгтэй. Ягагтгүй л экспорт 90% учраас.